Монгол улсын үндсэн хуулийн 39-р зүйлийн 2-р хэсэг, Монгол улсын хурлын чуулганы хуралдааны 1-р тухай хуулийн 38-р зүйлийн 38-1-р хэсэг тус тус заасны дагуу Монгол улсын ерөнхий сайд Эрдэнэт засгийн газрын гишүүн боловсрол соёлын шинжилгээний сайд Батсүрийг огцруулах саналаа 2017 оны 5-р сарын 30-ны өдөр улсын хуралд өргөн мэдүүлсэн билээ. Тус байнгын хороод ирэх асуудлыг 2017 оны 5-р сарын 31-ний өдрийн хуралдаанаараа хэлцлээ. Байнгын хорооны хуралдааны үеэр улсын хурлын гишүүн Чин Зөрг, Монгол улсын шатар сайд Хөрсөх, Монгол улсын засгийн газрын хэрэг эрхлэх газрын дарга Мөнх Бат нараас боловсрол соёлын шинжилгээний спортын сайдын үүрэгт ажиллаас ногцруулж байгаа талаар танилцуулгад ёс зүйн болон хууль тогтоом зөрчсөн үндслэл тодорхойгүй байгаа тухай асуулт асууж хариулт авлаа. Монгол улсын засгийн газрын гишүүн боловсрол соёлын шинжилгээний спортын сайд Батсуурыг огцруулах тухай Монгол улсын ерөнхий сайдын саналыг дэмжиж гисэн томьёолоор санал хураахад байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх тэмцсэн болно. Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол улсын засгийн газрын гишүүн боловсрол соёлын шинжилгээний спортын сайд Жамийн Сүрэнгийн Батсуурыг огцруулах тухай Монгол улсын ерөнхий сайдын саналын талаар нийгмийн бодлого боловсрол соёлын шинжилгээний байнгын хорооноос гарсан санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсан баярлалаа.